одоо бид нарт өмнө 2 жилийн хүсээ асуудал их хэрэгжиж байгаа замын үед алтан болог. Тэгээ энэ хоёр дээр одоо энэ чөлөө төс дээрээ хөрөнгө оруулалт яа татах юм? Энд дээр хийх ажлуудыг төр нь хувийн хвчлийн хамтын ажиллагаагаар хийнэ гэдэг нь яг ямар цаг байгаа юм тэр? Төр нь яг юуг нь хийх юм? Хувийн хвчил хөрөнгөний юуг нь хийх юм гэдэг яг заагдсан юм юу байна? Энэ замын үд дээр жишээлбэл ямар хэлбэртэй ажиллаж байгаа юм? Төр нь юуг нь хийцсэн? Алтан болог дээр төр нь юуг нь хийцсэн? Нэг хашаа хашаанууд бол хашааг нь бол гарцаагүй барьцсан баг. Хашааны нэг асуудал ярьж орж ирж ирсэн. Бас мэлээ том тоотой мөнгө төгрөгөд нэр бас манай байнгын хороогоор орж ирж ирсэн да тийм ээ. Тэгэхээр зөв яг төр нь юуг хин дээр энэ дээр яг төр нь яг юуг нь хийх гэдэг яг нарийн цааг энэ л хэлмээр байна. Ер нь тэгэл нэг тодорхой асуулт байгаа юм. Хөрөнгө оруулагч гэвэл штэ. Яа татах юм гэвэл хөрөнгө оруулагч хамгийн гол нь юм нь тодорхой байх хэрэгтэй байхгүй юу? Монгол Улсын засгийн газрын төр татварын бодлого нь ямар байх? Ямар зохицуулт байгаа юм? Тэгээд одоо ер нь доктортой хэдэн гэрээ хийчихэл орж ирнэ л дээ угаасаа тийм ээ. Гадны хөрөнгө оруулагчд бол ялангуяа одоо энэ дотоодын хөрөнгө оруулагч гэсэн төрөөс бас л баталгаа найдвартай байдал тодорхой байдал шаардах бах. Тэгэхээр зэрэг энийг энэ дээр яг тодорхой шүү. Яг төр нь эмийн хийнэ. Одоо энэ мянгага газар дээр энэ. Тэрнээс бол энэ зураг мураг дээр байгаа юмыг харж байхад одоо тэр эко хотмот гэнэ эко юу гэнэ. Тэгэл тэр байшин барилга дээр мод сод тарьсан зураг тавьтсан. Газар дээр мод тарьж чадахгүй жиж юм байшин дээр мод өрөх юм аах. Иймэрхүү юмтай бол байж болохгүй. Тэгтэр бол энэ бүр бодлчаад байна би учир нь болохгүй. Яг тодорхой хэлээдэг. Ерөн сүүлийн жилүүдэд энэ эдийн засгийн чөлөөт бүсийг тойрсон яг төрийн бодлого бол ер нь алдагдсан. Алдагдсан. За тийм ч учраас бид бүхэн улсын хурал дээр 2022 оны төсвийг батлах явцад энэ эдийн засгийн хөгжлийн яамыг шинээр засгийн газрын бүтцэд оруулж ирж за энэ эдийн засгийн чөлөөт бүсийн асуудлыг за яамны хэмжээнд ач холбогдлогч төрийн бодлогод оруулж ирэх ёстой гэсэн энийг нэг цэцлэх ёстой гэсэн ийм бодлогын шийдвэр гаргаад ингээд бид ажилдаа ороод эхэлж байна. За ер нь өмнө байгуулагдсан эдийн засгийн чөлөөт бүсүүдээс за ер нь яг эдийн засгийн чөлөөт бүс гэдэг олон улсынхаа энэ одоо харилцааны ойлголтоор дөхөж очиж байгаа нь ерөөсөө замын үүдний чөлөөт бүс байна. Замын үүдний чөлөөт бүс нь мөн цаад бүдүүн хамтрагч Хятад ард улсын чөлөөт бүсийн бодлоготой нийцүүлж ингэж явж байгаагаараа арай жоох урд нь яваа. За хойд хил дээр буюу алтан молыг дээр байгуулагдсан чөлөөт бүсийн асуудал бол зөвхөн манай талдаа л ингээд нэг газраа шийдэгдсэн. За тэр бүс дотор нь нэг юм хэдхэн энэ дүүти фри ажилтдаг. За тэнд нь бараг л энэ арх зохицуулах ундаал худалдаалдаг нэг юм ийм цэгийн л юм эдийн засгийн чөлөөт бүс болцсон багт. За тийм учраас энийг одоо яг цаашид ялангуяа хуурай замын энэ бомтууд дээр нэгэнт байгуулсан эдийн засгийн чөлөөт бүс гэдэг одоо амжилттай эдийн засгийн эргэлтэнд оруулах тал дээр за манай засгийн газрын хувьд энэ шин сэргэлтийн бодлогын хүрээнд энэ бомбын сэргэлтийн бодлогын хүрээнд бол онцгой анхаарч ажиллахаар ингэж төлөвлөж явж байна. За энэ удаа танилцуулж байгаа нөхшийн хөндийн эдийн засгийн чөлөөт бүс нь бол Чингис хааны сүнхсний буудлууд манай агарын бомбыг тойрсон энэ газар нутгийг төшөглөж энэ Улаанбаатар хотын дагуул хот байгуулах эн бодлоготой нийцүүлж ингэж шинэ эдийн засгийн чөлөөт бүс байгуулахар бодлого оруулж ирж байгаа юм а. За мөн яг таны хэлсэнчлэн одоо тэнд энэ татварын бодлого болон бусад эдийн засгийн салбар бодлогоудаараа дэмжих дунд хугацааны төлөвлөлтөнд бол одоо бүгдийг багтаасан байгаа. За эдийн засгийн хөгжлийн яамд энэ асуудал одоо шилжиж ирснээр за мөн барилга тоглолтын яамтай хамтарч ойрын хугацаанд энэ эдийн засгийн чөлөөт бүс байгуулах шийдвэр хүлээлгүүр нэг хийгдсэн том ажил бол газрын асуудал. Яг энэ агарын бомбын эдийн засгийн чөлөөт бүс байгуулахад бол хамгийн бас тулгумцсан асуудал энэ газрын асуудал байт юм байна. За ер нь ингээд 5-10 жилийн өмнө энэ газар зүүн байрлал за Улаанбаатар хот одоо маш хурдтай өргөн тэлж байгаа төвлөрөл үүсэж байгаа за зайлшгүй ингээд энэ бүс рүү ингээд тэлэх гэхмэт ийм зүйлүүдийг одоо урьдсан харсан гэдэг юм уу одоо ингээд эргээд харахад тэнд одоо газрын асуудал нэлээд бас асуудалтай маргаантай ийм зүйлүүд одоо байгаа байсан. За энэ асуудлуудыг одоо засгийн газрын төвшөнд
ер нь 80-аас 90%-тай шийдэж ирлээ. За тийм учраас одоо эдийн засгийн чөлөөт бүссэн асуудлыг хурлын төвшөнд одоо шийдвэр гаргах ийм төвшөнд явж ирлээ гэсэн үг. Тодорхой би түр асуусан шүү дээ энэ замын үд яг төр яаж оролцсон? Замын үдний чөлөөт бүссэн эдийн засгийн чөлөөт бүссэн. Алтан болог дээр яаж оролцсон? Тэгээд энэ хөрөнгө оруулагч болохоор зэрэг яг төр манай төрийн төр бодлого нь яг тодорхой байх хэрэгтэй байхгүй сөөхөн ойлгомжтой байх хэрэгтэй. Тэгтэл одоо төрний концесс хийнэ гээд ямар төрлийн хитэн төрлийн ямар төрлийн концессээр явах юм яаж оролцох гээд байгаа юм тодорхой биш болохоор зэрэг хөрөнгө оруулагч айгүй одоо энэ чинь тойрч одоо хамгийн тойр төр ойрхон төр зах зээл том ажил жуулчлалын боломж харагдж байгаа. Тэгтээ энэ чинь хөрөнгө оруулагчид тэр нөхцөлөө бид нар тодруулж өгөхгүй бол болохгүй байна. Тийм учраас энэ өмнөх явсан энэ 2-3 чөлөө төсгээд 20-30 жил болсон энэ өдрөө алдсан алдан дээр юуг нь болсон болоогүй гэж үзэж байгаа. Тэр их нар яаж төр оролцсон? Одоо энэ төр яг төр яг яаж оролцох юм гээд байгаа шүү дээ. Тэр дид үсгээ тавих гэдэг зэрэг тэр дид үсгийн төр яах гээд байгаа тавих гээд байгаа юм уу? Эсвэл хувийн. За хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудал дээр эдийн засгийн чөлөө төс байгуулалтын асуудлыг хариуцч байгаа төслийн нэгжүүд илүү дэлгэрэнгүй хариулах бах. За ер нь бол шин сэргэлтийн бодлогын хүрээнд яригдж байгаа бомбын сэргэлтийн энэ томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд бол төсвөөс хөрөнгө оруулах ажлууд бол маш бага байгаа. Энэ нь гадаадын шууд хөрөнгө оруулалт, төр хувийншлийн түншлэл, за одоо эргэцүүлэн хүрээнд энэ концессийн ийм хэлбэрүүдээр шийдэгдэх асуудал байгаа. За хатууд эд бүтц, за газар доорх эд бүтц гээд төрөөс зайлшгүй хийх шаардлагатай бодлогын хүрээнд хийгдэх. За тэгэхээр тийм дэд үтцийн асуудлууд төр бол цэн газраас оролцоод явна. За энэ дээр жишээ нь энэ жил бид төсөв дээр 5 тэрбум төгрөг тавьсан байгаа. За энэ дээр төлөвлөлт, тээцүү, газар зохион байгуулалт, байгаль орчны үнэлгээ, за одоо зарим нэг одоо жижиг хатууд дэд үтцүүдийг байгуулах ийм төсөв бол эхлэлийн шинжтэйгээр ингэж тавьсан байгаа. За энэ жил ингээд улсын хурал дээрээс тогтоол гаргаад зураг төсвүүд бэлэн болоод ирэхээр 23 оны төсөв дээрээс төсөв дааж болох байгуулт стратегийн хувьд оролцох ёстой энэ одоо газар доорх хатууд эд бүтц болон бусад одоо зөөлөн дэд бүтцүүдийн хөрөнгө оруулалт ажлууд дээр л оролцсон. А тэрнээс газар дээрх ил ийм бүтээн байгуулалт хот тусгалт хот төлөвлөлтийн ийм ажлууд дээр бол аль болох төр оролцохгүй одоо бизнесийн зарчим дээр тулгуурлаж ингэж одоо концессийн асуудал эдийн засаг банк эдийн засаг хөгжлийн яамн дээр ирж чиг үүргэн шилжиж ирсэн байгаа. За ер нь бол улсын хурлаас хязгаарлагдсан гол төрөл бол барих шилжүүлэх байгаа. Барих шилжүүлэх нөхцөлүүд ер нь хязгаарлагдсан. Харин барих ашиглах шилжүүлэх болон зураг төслийн хийгээд бариад ашиглах шилжүүлэх эдгээр бусад төрлүүд бол одоо хэвийн концессийн тухай хуулиар зохицуулт нь хийгдээд явж байгаа. За бүр цаашлаад энэ хаврын шуулганд бол төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хууль гэж илүү боловсронгуй болгож төр хувийн хвшлийн түншлэлээр концессоос гадна илүү хөрөнгө оруулалтын олон төрлүүдийг нэмэгдүүлэх ийм нөхцөлтэйгээр үл бэлтгэл ажлууд хийгдэж байгаа. Тэгэхээр концессийн барих ашиглах шилжүүлэх болон барих шилжүүлэхээс бусад төрлүүд бол хэвийн үргэлжилж явагданаа гэсэн. Төр дэд үтцээ барайл тэр цахилгааны тэр бохир цэвэр усных нь инженерийн шугам сүлжээг олон улсын стандартад нийцсэн энэ за тэр хашаа хороо тэр хамгаалалт тэр одоо бүх одоо гадна талаас нь барих хэвээр тэр хашаага бол одоо тэр стандартын дагуу тэр олон улсын жишг ямар байдгийг энд нь байгуулж өгөөл. Тэгээд тэр доторны болох үйл ажиллагаа эдгээр энэ бол одоо бас нэг ерөнхий уян хатан байдалтай байлгамаар байгаа. Жишээлбэл энд та нар театр байр, энд үйлдвэр байр нь шүү, энд дэлгүүр байр нь шүү гэж заавал шүү дээ. Бид нар энийг төлөвлөж чадахгүй. Бид нар тийм мэдээлэл төрдч байхгүй, ямар нэгэн нэг мундаг том компанид ч байхгүй. Яагаад вэ? Энэ мэдээлэл гэдэг чинь хүн болгонд байдаг, компани болгонд байдаг, тэр мэдээлэл гэдэг чинь үн цэнтэй. Бид нар энэ мэдээлэл үн цэнтэд орсон, энэ нэрэнд л амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мэдээлэл байгаа тэр хөрөнгө оруулагч бид нар ерөнхий нөхцөлийг хангаад энэ одоо тэр мянган га газар та одоо ерөнхий уян хатан байдалтай хэрвээ бид нар одоо энэ хөшгийн хөндөд энэ эдийн засгийн чөлөө төс байгуулах мянган га хөрөнгө оруулагчд орж ирнэ гэж итгээд байгаа энэ ихтгэл үнэш юунаас ирж ийм хэрэг зэрэг энэ бол бид нар энэ онгоц бодлолтой найдаад байгаа шүү дээ.
Манай агарын зайвал одоо тэр трафик багтай. А энэ төмөр зам бол одоо транзит тэрэл явж байгаа. Тэгэл нэг жоохон төв хий тэрэлдэг төмөр зам. Энэгээр бол арай л өнгөрөхөөс шүү. Тэндээс бол бид нар найдах хэрэггүй. Тэгэхээр энэ агарын энэ орон чөлөөтэй орон зайг энэ одоо олон энэ онгоцноос чи энэ хөл дарагдааг уу энэ орон зайг ашиглийгээд энэ дээр одоо шилбэл бараа таваараа авчирч энд хадгалаад эндээсээ тарааж одоо дахид цааш нь одоо жишээлбэл том дэлхийн том компаниуд байна. Жишээлбэл Caterpillar ч юм уу. Жишээлбэл энд бүх өөрийнхөө одоо тэр нийлүүлэлтийнхаа сүлжээний нэг энэ санглаасхийг үүсгээд тэгээ эндээсээ дахиад цааш нь онгоцоодоор яг цаг алдахгүй нөө эцсийнхаа хэрэгжилт үйлчлэгийг хүргэж өгдөг. Ийм жишээлбэл зүгээр нэг завгүй. Тэгэхэд бид нар энэ тэр талбай чинь тэр гатар вилэр орж ирэх талын 500 гаад нь одоо бид нар том агуулгад өрөд хийх юм бол бид нар үгүй энд чинь та нарт дэлгүүр өрүүлнэ. Энд чинь манай кино хийдэг уран бүтээлч дэр суух гэж байгаа юм гэдэг ингээ байж болохгүй шүү дээ. Ерөнхийд энэ дээр бол одоо бид нар их уян гатан байдалтай бодлогоо гаргаад тэгээд дэд үцэл үнэхээр сайхан чанартай хэлгээл одоо оюун хорол дарга та ингээл нэг өгч юм бол энэ ажил болоод өвчих واخ. Энийг л ажил болчихсоо л гэж хүсч яриад байгаа шүү дээ. Тэгтэр гарцаагүй л энд одоо энэ одоо бидэнд хийх эдийн засгийн дэмжих, энэ улс орныг хөгжүүлэх, энэ эдийн засгаа солонгоруулах гэдэг олон жил яриад байгаа юмнуудад энэ хийх нэг том ажил, энэ чиглэл рүү хийх ёстой бидний том ажил л да. Тэгэхээр энийг нэг ийм яг тодорхой нэг хэсэг нь бол яг энэ тогтоолол шүү. Ийм тодорхой товч тодорхой бидний шийдэх хэрэг өнөөдрөөс бол тодорхой. Гэхдээ энэ дээрээ бид нэг төрлийн зарчмын юм байна, төр нь ингэж ажиллах юм а гэдгээр нэг тодорхой болгоод явчмаар байгаа.